Өмнө дэргүй үзэжтэй багц зэргийн техникийн саатал гарлаа. Ингээд та бүгд төмний үеийг төрд нь нэвтрүүлгээр энэ гарч байгаа утсаар шууд холбогдож өөрсдөө үзэл бодлоо хэлж болно. Шууд холбогддог утсаар холбогдоод та бүгд ярихдаа зургтийнхаа дуу аярхан болгочоод утсаар шууд холбогдороо. Дахин хэле болж өгвөл зургтаасаа холхон шиг байгаад зургтийнхаа дуу аярхан болгоод шууд холбогдохгүй бол зургтийн дуучмын утсанд орж ирээд байгаамаа. Тэгэхээр бид өнгөрсөн 7 хоногт ярьж байхдаа энэ Монголд ажиллах гэж байгаа Путиний айлчлалын тухай ярьжсэн. Тэгэхээр магадгүй өнөөдөр та бүгд их сонирхож байгаа сэдв бол миний бодлоор Оросын албаны улсын ерөнхийлөгч Путиний айлчлалтай холбоотой та бид ярил зүгээр болов уу гэж бодож байна. За би эхний зочныг авъя. Аа сайн байна уу та? Таныг сонсож байна. Таныг сонсож байна. Та зургтийнхаа дуу аярхан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? За. Би энэ хуульч сэтгэлийн тухай ярих гэсэн. За, жоохон чанга ярихгүй да. Тийм, жоохон чанга. Би энэ хуульч сэтгэлийн тухай ярих гэсэн юм аа. Энэ хуулиндан сэтгэл хийгээд байна уу? Цагдаагийнхан байгууллага холбогдох энэ хууль хүчнийхэн байгууллага сэтгэлээ хийгээд байна уу? Тэмүүжил сайт. Гэвч хуулийн сэтгэл хийх гэж байгаа л гэсэн, өршөөлийн хууль гарах гэж байгаа л гэсэн, тэр бүхэн хаана одоо хэдэн жил үргэлжилдэг ямар сони юм бэ? Тэмүүжил сайт одоо цагдаагийнхаа байгууллагыг дарамт хэрэгүүдээс солиод сандал ширээний сэтгэл хийгээд ашиг байх юм. За, зөвхөн миний бодлоор бол энд нөхдүүдийн хуулинда хуулийн шинжилгээ гэдэг маань яаж өөрсдөө энэ эрх мэдлээ баттай найдвартай авч үлдэх вэл тэл талаар шинжил хийж байгаа болов уу гэж бодож байна. Үгүй тийм ээ, би тантай санал нэг байна. Бол миний одоо уг нь бол ингэсэн биз дээ. Одоо хуулиндаа шинжил явуулна, социализмын үеийн баталт завхсан хуулиндаа шинжил хийнэ. Аа, тэгээд одоо бас тэр хуулийн засвар хэлмэгдсэн юм уу, буруу зүйтэй шийдвэр гаргасан байвал одоо өршөөлийн хууль гэдэг юм гарна гэсэн чинь одоо өршөөлийн хууль чинь өөрчлөгдөж эдийн засгийн өршөөлийн хууль гэж юм болох гэдэг. Артамгийн иргэд бидэнд эдийн засгийн өршөөлийн хуулийг чинь ямар ч гүйтэлгүй бид эдийн засгийн хэрэг хийдгүү байхгүй юу? Эдийн засгийн хэргийг цагаан тогтонгоор хийдэг байхгүй юу? Өөрснийгөө өршөх хуулийг хийх гэдэг юм шиг надад болчих. За, баярлалаа. Тэгвэл би сая ярьсан үнтэй бол санал нэг байна л да. Эдийн засгийн өршөөлийн хууль гэдгээр нөгөө мөнгө асар ихээр ийдсэн, тэрбумаар нь ийдсэн тэр нөхцөлүүдийг л хамгаалах хуулийг гаргаж байгаа. А, жирийн иргэдэд энэ үл нэмэдэж хүртэл байхгүй. Зөвхөн миний ойлголтоор бол Төмүүжин гэдэг хүн бол өнөөдөр Монгол Улсын хууль зүйн сайт хийх эрх ёс зүйн эрхгүй хүн гэж бодож байгаа. Нэг охинтой холбогдсон, түүнээс гадна Канад улсын хуулиар бол Төмүүжин бол 3 жилийн ялтай хүн. Яагаад гэхээр Канад улсыг хуурч яагаад төрсөн хүүгээ Канадад элчинд ажиллаж байгаа Монгол хүнд өрчлүүлсэн нэрээр тэнд 1 жил үнгөө Англид сургаж аваад буцаасан хүн. Тэгэхээр энэ бол сая хүнтэй бол би санал нэг байна. За, би таныг сонсож байна. Та утасныхаа зургтийнхаа дуу аярхан болгоод утасаараа шууд холбогдохгүй юу? Аа, сайн байна. За, би нэг одоо энэ нэмэлгийн байгууллагын салбарыг л нэг жоохон шүүмжлэмэр санагдаад байна л та. За. Одоо энэ Баянзүрх дүүргийн 10 дугаар төв гэж байдаг шүү дээ. За, тийм. Эхлээч одоо Цогц Баатар гэж одоо шинээр нэг эрэгтэй эмчилсэн юм байна. Манай хүү. Та жоохон чанга ярихгүй л их муу сонсогдож байна. Одоо тэр цогцоотр гэдэг хүний талаар би ярих гэж байна л да. Тэр цогцоотр гэдэг нь одоо яг нийтгүүс эмч хүний ёс суртахуун тэр хүнд нийтгүүс таалга. Тэгээ ямар учраас тэр энэ гол шалтгаан юу юм гэхээр одоо манай хүүхэд өнгөрсөн их сар илүүгээ бичлсэн багхгүй юу? Тэгээ ихэнх нь хэлсэн байдаг. Сая нэг цэцэр төдий уулзсан юм. Хүүхдийн шинжилгээ өгөх гэж очсон байсан. Өнөө араас хүмүүс дараа хүүхдийг унгаачихаар би энэ эхлэгчт нь хаад одоо зохион байгуулалтын асуудлаа шийдэж гэхээр одоо ерөөсөө хойлоор хууц яаж одоо хитэн эмчлэгчнэрээ дуудаад чи зохион байгуулсан гоогоо хитэн төчөлтөд хавраад ийм л нэг ихсэж одоо тийм чинээр томилж батсан байна. Би өөрөө одоо миний хүүхд 5 настай одоо 5 сартаас эхлээд эмчлэгийн байгууллагаар явж байсан. Гүнд өгдөгчсэн би одоо олон эмчлэгийн байгууллагаар явсан. Тийм их суртангуй эмч би одоо анхудаал хаарч байна. За, баярлалаа. Би унтраачлаа өдөгчтэй. Тэгэхээр аль болохоор богн хугацаанд болж игэл нэг минутын дотор гол зүйлээ та нарыг яриул зүгээр бах. Тэгэхээр сая хүний хувийн одоо тэр хэцүү байдлыг би ойлгож байна. Үнэхээр одоо үнэхээр тийм эмч тийм дарга байдаг бол энэ бол байж болшгүй зүйл. Гэхдээ нэг зүйлийг би бас хэлмээр байна л да. Өнөөдөр тэр нэг
нэг жижигхэн эмнэлгийн дарга, нэг хэсгийн даргаыг солиод дараагийнх нь хүн орч ирээд ялгаж байхгүй болно. Энэ нийгмийн тэр дээр байгаа нөхдүүд л өөрсдөө Монгол улсын хуулийг дээд зэргээр зөрчиж байгаа шүү дээ. Хүн болгон ярддаг, амтай болгон ярддаг болсон. Тэр саарл ордон сууж байгаа олон хүмүүс одоо хууль бусаар баяжчихсан. Энэ 24 жилд цагаан цагтан байж байгаа тэр хүмүүс болцсон улсууд. Энэ нөхдүүдтэй хариуцлага тооцож шудраг арай нэг шудраг юм байгуулж чадаагүй цагт энэ жижигхэн асуудал бол хэврэл байгаад байх болов уу гэж бодож байна. За би дараагийн хүнийг авъя. Аа таныг сонсож байна. Алло. Аа таныг сонсож байна. Алло. Та зургтынхаа дууг аярхан болгочоод утсаараа шууд надтай ярихгүй юу? За би энэ сонсчихъя. За. Би энэ сонсчихъя. Та жоохон чанга ярихгүй юу? Сайн сонсохдохгүй байна. Аа. Энэ сандерийн засгийн газрын тухайд ярих гэдэг нь та. За. Атаа хүмүүсийн одоо хууль зөрчүүлэх энэ хүмүүсийн одоо баахан одоо хууль батлахын тийм ч хууль батлаа ийм ч юм өөрчлөлөө гэж өөрийнхөө талын хүмүүсийг хэлсэн төвшүүлэл байгаад байна л дээ. Тэгэхээр уулын нэг чи хуйланд ч одоо нэг ашиг сонирхлын зөрчлийн тухай асуудал байдаг гэдэг ингээл яриад байдаг. Энэ дээр байгаа нөхдүүд бол тэрэнд бол ер нь өөрсдөө өртөхгүй шүү дээ. Ахトゥ нараа бүгдийн л тавьцсаа одоо төвөжингөө хувьд бол төрсөн эмэгтэй дүүгээ боловсрлын яамд гацын даргалгалд тавьцсан. Энэ дээр бол нэг ашиг сонирхлын зөрчил гэдэг тэр юмнууд ер нь яригдггүй л байгаа. За дараагийн үнийг авъя. Таныг сонсож байна. За Баянгол дүүргийн эрүүлэн мэндэлд олгоолуу шээс цагаан шинжилгээг хөлбөртэй авах юм. За Баянгол дүүргийн 7-р төгснө үү? Тий. За. Энэ хүүхдийн цагаан шинжилгээ, шээсний шинжилгээг хөлбөртэй авах юм. За. Бид энэ талаар асуудал авлиа. Өөрсдөө саяхан хүний ярьж байгаа зүйлийг та бүгд сонссон бах. Баянгол дүүргийн 7-р төв хүүхдийн цагаан хорхоо шээсний шинжилгээг төлбөртэй авч гээ наа гэж. За тэр хідэн дөгрөг бол мэдээж зарим нэг хүнд бол их мөнгө байгаа. Би бол та бүгдтэй иргэдтэйг юун талаар ярих хүсэлтэй байна уу гэхээр дөнгөж сая болоод дууссан Путиний айлчлал уу юу? Энэ бол ирээдүйн Монгол улстай та бидний ирээдүйтэй өнөөдөр энэ Монгол улсад оршин сууж байгаа амьдарч байгаа 2.9 сая монголчуудын өнөөдрийн хувь заяа ирээдүйн хувь заяатай холбоотой асуудлаар уулын ярил бидэнд алдаж байгаа энэ өнөц цагийг арай үр дүнтэй өнгөрөх болов уу гэж бодож байна. Зөвхөн нэг ганц нэг хүний хувь хүний зовлон ярихаас илүүтэйгээр цаашдаа бид энэ орс орнтой ямар байдалтай яаж холбогдож ажиллаж амьдрах юм бэ хамтарч ажиллах юм бэ гэдгийг ярих нь арай үр дүнтэй байх гэж би бодож байна. За дараагийн хүнийг авъя сонсож байна. Байна уу? За таныг сонсож байна. Та зургийн хадууг бүр хаачихад утсаараа ярихгүй юу? Аа. Энэ. Биний санал хэлэх гэсэн юм аа. А та жоохон чанга ярихгүй сайн сонсохдохгүй байна. Аа нэг санал хэлэх гэсэн. За. Энэ сонгон хайсан дүүргийн 23 дугаар хороо хороо хангаан 38.11 гэдэг энэ тоос гадраас ирж байгаа маа. Тэгээ манай хажуу талаар ийм үерийн өвсний 70 өсдөг багхгүй юу? За. Тэгсэн энэ үерийн 70 ингээ хаагаад хашаа бариад одоо тэрүүгээр орж ирсэг байсан нөгөө хогны машин энтриг орж ирчихүүгээр бүр замын хаагаад ингээ одоо айл ингээ бүр үерийн 70 70-ийн үс сэтлээ бүр их дураар ингээд одоо хашаа барьж байгаа. Тэгээд манай сонгон хайхын дүүргийн 23 дугаар хороо хариу гадрын зохион байгуулалт бацаан гэдэг хүн 23 дугаар хорооны засаг дарга олон чимэд нар өөрсдөө иймийг зөвшөөрсөн гэдэг авах үерийн даалсан сэтгэлээр гадар хашаа барьж байхад тэр энэ албан тушаалтнууд баримдаа энэ албан тушаалтныхаа эрх мэдлээ хэтрүүлээд ингээд ард иргэдийн нийтээр нь ингээд хохироосон юм үйл ажиллагаа явуулаад байх юм аа. За. Одоо нэг холбоот хараг хэмжээ авч ирэх болохоор Аа, за баярлал. Гэхдээ тамины би дөнгөж саяал ярьжсэн л да уулын ч бас л хэрэгтэй асуудал ярьж байна. Гэхдээ бидний хувьд арай чухал асуудлууд бол зөндөө
Монгол улсын өмнө тулгарч байгаа өөр асуудлууд байгаа. Мэдээж сонгино хайрхан дүүргийн одоо тэр хашаа 23 дугаар хороо засаг дарга нодон чим гэдэг хүн зөвшөөрлөлт өгөөд үерийн усны далан хаагад хашаа барьсан гэж байна. Дараа нь үерийн усны далан хаахаар юу болдгийг та бүгд мэдж байгаа. Бороо орохоор яад үг гэж энийг энэ талаар бол манайхан эргээд суруулжлах болно. За би дараагийн зочныг авъя. Таныг сонсож байна. А байна. А таныг сонсож байна. Ой, Монгол улс чи одоо хашийн авдрыг оруулсан. Байна. Маань таныг сонсож байна, сонсож байна. Бид 39, 21, 39, 45 онд тухайн үеийн зөвлөлт холбоот улсын цэргийн тусламжийг авчиж өнөөгийн Монгол орон өнөөдөр бид ийм байдалтай байж байгаа. Сая Орос Албаны улсын ерөнхийлөгч Путиныг ирэхэд Монголын төр яаж хүлээж ав? Энэ айлчлалын үр дүн юу болсон талаар бид бол өнөөдөр яриулах том зүгээр байна. За би дараагийн зочныг авлаа. Та зургийнхаа дүгнэлт хаагаад утсаараа ярихгүй юу? Аа, сайн байна. Та жоохон чанга ярихгүй юу? Аа, би нэг санал хэлэх юм аа. За. Энэ арт цунами нөтэй хүлээж байгаа юм гэж байна. За. Энэ дэлхийд байгаа ойлголоо. За. За, 1 минут боллоо. Тэгэхээр 1 минутын дотор үзэгчтэй амжаад хэлэх зүйлээ хэлүүлэх зүгээр байна. Тэгэхээр сая хүний хэлсэнтэй үл санал нь хэлэхгүй байна. Энэ арчлын засгийн газрын үед их юм хийж байгаа гэж харж байна. Гудамж барьж байгаа, зам талбай бариад байгаа. Хаанаас тэр мөнгө гарсан бэ гэдгийг сая ярьсан хүмүүс мэдж байгаа болов. Сүүлийн 3-4 жилийн дотор Монгол улс асрын хөртөө болсны сая хүмүүс мэдж байгаа болов. Тэр мөнгийг хэн яаж төлөх вэ? Тэр мөнгө л нөгөө Чингис бонд, самурай бонд, баахан өршөөр гадаадад шин засгийн газар, арчсан засгийн газар тавьжгаад энэ мөнгийг өрөө болгоод аваад ирсэн. Бид өртөө үлдсэн. Тэр мөнгөөр л одоо юм хийгээд байгаа. Аа, яг үнэхээр тэр мөнгөөр зөвхөн энэ хэдэн зам засах мөнгө байсан үгүй л үгүй асар их мөнгө байсан. Ихэнх нь байхгүй болсон гэж ярьж байгаа сони хэвлэлээр. Тэгэхээр 100 шавган зурлахад нэг нь төрүүлнэ гэдэгтэй адилхан хоёр засгийн газрыг харьцуулж болно. Гэхдээ урд байсан засгийн газар, за тэр маний засгийн газрын үед ийм үр тавьж байгаагүй. Нөгөө 70 жилийн турш бий болж хоримтлагдсан тэр өрийг, тэрнээс их хэмжээний өрийг сая сүүлийн 3-4 жилийн дотор арчсан нам тавьчихлаа. Дараа нь энэ мөнгийг хэн төлөх вэ? Саяын арчсан намыг дэмжиж ярьж байгаа хүн бас энийг төлнө гэдгийг мэдчихэж байгаа болов уу, мэдэхгүй байгаа болов уу? За, би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Байна. Таныг сонсож байна. Та зургийнхаа дуу бүр хаачихад утсаар надад ярихгүй юу? За. Оо, яг хөө. Сая энэ хоёр хөшсөн юм хэрэгтэй. Барман нэг явлалтай бид нар хаалцлаа. Бид нар бол яг тэр социализм үед социал Та жоохон чанга ярихгүй, айрхан сонсохдохгүй байна. За, одоо ингэ даалгах ч яваа юм хүмүүсээ. Тэгээ одоо ямар ч байсан бидний үед ч юм уу бүх юм чинь тэгэх ёстой, ингэх ёстой гэж өөрөө тийм л байдлаар байсан. Тийм л байдлаар бид явсаар агаад л ирсэн. Аа, ямар ч байсан бид хэлийн дэс асахч үзэгөө байж байгаа л алдсан хөвсөл гэдэг юмтай тал дуртуулж ирсэн. Тэгээ ямар ч байсан манайх бол тэгээд хоёр хөрсчийг бол хайх нь сайн, уртх нь муу гэж хэлж үзэх юм арга байхгүй. Эртээ тэр бол хоёр уралцсан хоёулаа харийн уралцсан. Тийм болохоор зэр хайх нь байжгаад манай улс оршин тогтсон ч юм биш, уртх нь байжгаад манай улс ийм хүндээ эзэнсэгтэй болсон ч юм биш. Эртээ тэр бол түүхийн хаан явцсаар өөрөө бол одоо улс төр тэр эрх зүйн тал дээр бол нэхийн өндөр чадвартай хүмүүс өөрөө ч дүгүн зүйл харддаг юм. Тийм болохоор зэр бол ер нь бол түүхийн талаар судлаад үзэхээр бол манай улс бол үеийн үед л үргэлжлэх тусгаар тогтнолынхаа төлөө төвцөр аваад үдээд хүрээд ирсэн юм билээ. Түүнээс яг манай улсыг бол Чингис хаан байгуулсан,
хүмүүс орч бол манай хүмүүс байгуулагч шүү дээ. Тэгэхээр зэр бол яг бид нар бол хоёр хөрштэйгээ дефлат байдлаар л хандах. Түүнээс бол хоёр хөрш маань бол хоёулаа бол манай улс бол хөрш өөртөө хадраасаараа хөрштэй зэрэгч байгаа учраас хөршийн байдлаар бид нар хандана. Эртэд нэг хүн ярьж ирсэн орч ах хөрчин байна, орч хөршин байна гэж. Тэгээд гомсруу нэг хаттай явлаас сайд үзсэн гомсруу ярьж байгаа. Заа баярлаа. 2 минут болчлоо. Би бол 1 минут болоод таслая гэж бодсыг. Би саяхан хэлсэнтэй холбогдуулаад бас нэг хэдэн зүйл хэлэх нь зүг байх гэж урж байна. Мөнхийн хөрш гэдэг маань бас нэг үг гэдэг юм. Мөнхийн манай дайсан байдаг. Тэр өнөө. Асуудлын гол Монгол улсыг Чингис байгуулсан үгүй юу гэдэг тэр чирээс биш. Өнөөдөр байгаа Монгол улс уу хуучнаар бүгд нэмдэх Монгол ард улсыг яаж бий болгосон бэ гэвэл яалтчгүй стайл нь чөвлсөн хоёрын хамтын ажиллагааны үр дүнд бид нар өнөөдөр энэ зэрэгтэй байгаа. Магадгүй хятад байгаагүй бол Орос яах вэ бид хэлж мэдэхгүй. Мэдээж бид ухаантай байвал Монгол төр гэж байгаа юм бол Монгол төрийн хар хайрцагны бодлого гэж байгаа юм бол энэ хоёр том гүрний дунд бид эвийн олж агаад ухаантай амьд үлдэх нь бидний туйлын зорилго. Амьд үлдэн гэдэг маань шууд үгээр нь бүү ойлгоорой. Бид Монгол усаа авч үлдэх нь л бидний хамгийн гол зорилго. 70 жил бид нэр 340 гаруй үйлдвэр заваад аж ахуй нэгжтэй болсон. Дотоодынхоо хүнсний хэрэглээг бараг 100% хангадаг болсон тийм байсан. Гутал хувцас ер нь маш олон зүйл үйлдвэрлэдэг байсан. Саяхан ярьсан хүнийг санаж байгаа байх. Өнөөдөр монголчууд гутлынхаа үрдээс хадаас хийж чадахгүй боллоо доройтсон байгаа. Өнөөдөр түүхийн энэ эгзэгтэй үед бид нар миний бодлоор бол Орос ах нарыгаа гэж би хэлээ хайж болохгүй. Түрэн би хэлжсэн 21 онд дөнгөж шинээр байгуулагдсан Орос зөвлөлт холбоот улсын тусламжтайгаар Монгол ардын засаг ялсан 39 он 45 оны дайнуудад Монгол улс Оросын цэргийн тусламжтайгаар Японуудыг нутгаас хөөн зайлуулж гаргаж чадсан. Хэрв тэгж чадаагүйсэн бол өнөөдөр бид нар магадгүй хятад нэг мож байх ч юм уу юу болохыг хэлэхэд маш хэцүү. Тэгэхээр ялангуяа өнөөгийн залуучууд Япон биднээт илүү тусалж гээд манай хамт нөхөр Орос яадгийн манай 30-аад мянган хүнийг хилмигдүүлсэн би зүхааны юм ярьж байгаа. Яг зөвлөлт холбоот улсад 37 оны үеийн хилмигдүүлэлт хүртэл 70,000 орчим монгол хүн амьнасаа алдсан байдаг. Монголд 23,000 орчим монголчууд өөрсдөө амьнасаа алдсан байдгийн хилмигдүүлэлтийн үед магадгүй энэ 30,000 хүний амьар бид өнөөдөр ингэ том дугарч чадчихж байгаа байх. Би даасан улс олчоод өөрийн мөнгөнд тэмдэгттэй хэл хязгаартай арчил гэдэг нь Монгол төгжөөд ингэж ярьж чадчихж байгаа. Үүний ач хавья хэнд байсан юм бэ гэвэл хинч маргаж чадахгүй надтай. Зөвлөлт холбоот улсад хуучнаар ирвэл одоогийнхоор Оросын албаны улсын ард түмний ач хавьяагаар тэр цусаар бид нар өнөөдөр тусгаар ус олчоод ингэ том дугарч чадчихж байгаа. Сая Путин ирсэн айлчлалаар бол миний ойлголтоор Монголд том үр дүн гараагүй гэж бодож байгаа. Монголчууд бид Оросуудыг ирэхэд юм гуйхаасаа өмнө, мөнгө гуйхаасаа өмнө зүгээр л бид Украиний асуудал дээр Орос ах нартайгаа нэг байна гэж хэлсэн бол бид нэр тэр мөнгөн зүгээр ороод ирэх байсан байх гэж бодож байна. Яг Оросыг энэ хэцүү байгаа энэ үед нь цагтаа бид нар ядраа туйлдаад амьдрч чадахгүй болоод бөөсдчээд байж хат нь Оросуудыг тусламжгүйж өдий зэрэгтэй болчоод 39 онд монголчуудын төлөө хэдэн мянган орос цэрэг амьнасаа алдчихсан. Тэрийг мартчихад Оросуудыг ирэхэд бид төвийг сахинаа. Америк манай 3-р хөршөө ингэж хэлж байгаа нь миний бодлоор бол буруу байсан. Ойрын 50-100 жилд Оросын албаны улс газар нутгаа тэлэх ямар ч боломж байхгүй. 100 жилийн дараа юу болохыг би хэлж мэдэхгүй. Тэрний дараа бид магадгүй арай хэт талд нь илүү орж явахыг ч үгүйсгэхгүй. Гэхдээ өнөөдөртөө нэг 50 жилдээ 100 жилдээ бид бол Оросын холбооны улстай илүү дотн байх юм бол нэгдүгээр хятадууд манайх руу нэг их өнгөлц чадахгүй. А түүнээс биш Орос хятад хоёрыг их дэмжлээ гэдэг юм Оросыг дэмжлээ гэд Америк манайхыг өмбөгдөхгүй нь лавтай. Чухал хэцүү цаг үе болоход Америкийн нөхцөлс манад олигтой тусалж чадахгүй шүү. Би тэрүүний хэлсэн үндний юм асуумаар байна л да. Та
энэ 24 жилд Америкийн нэгдсэн улс Монголд ямар объект бариад өгсөн, ямар үйлдвэр зовоод, ямар байшин бариад өгсөн нэгийг надад нэрлэж чадахгүй гэж би асуумаар байна. Чадахгүй бах. Би хариуд нь 340 объектийг нэрлэж чадна. Зөвлөлт бод улсуудаа социалист орнуудын тусламжтайгаар Монгол улсад юу юу барьж өгснэг. Мэдээж тэр социализмын жилүүдэд хүний эрх гэдэг юмыг хааж боож исэн үнэ. Гэхдээ өнөөдрийн шиг ийм дампуу байгаагүй. 90 он тэр жагсжсэн арчсан намын нөхдүүд юу гэж ярьжсэн, тусгай хангамжийг болио гэж ярьжсэн. Миний фейсбુક руу ороод хараарай. Бүх зургтайгаа өөрсдийнх нь фото зургтай лоозонтойгоо байж байгаа. Тэр болгоныг арчсан намынх өнөөдөр таг мартчихад өөрсдөө дээд зэргийн эрх мэдэлтэй болчихоо сууж байгаа. Үүнийг арчил гэж хэлдэг юм бол би энэ арчлаас татгалзмаар байна. Өнөөдөр эрх тархтаа өн тэрбум тэрбумаар ичээд саарл ордон зүгээр сууж яхад 100,000 төгрөний юм олгайсэн хөөхд ганц удагт сууж идгийг арчил гэж хэлдэг юм бол би энэ арчлаас татгалзмаар байгаа. Өнөөдөр би түрүүн хэлсэн Канадын хуулийг 3 жилийн ялтай хууль зүйн сайд тэмүүжин гэдэг хүн зүгээр сууж байна. Канад улсын хуулийг зөрчөөд өөрийнхөө хүүхдийг хүнд өрчлүүлсэн болоод Канадад сурчаад өнөөдөр зүгээр явж байгаа юм. Үүнийг арчил гэж хэлдэг юм бол би үүнээс бас татгалзмаар байна. За би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Байна уу? За таныг сонсож байна. Аа за. Хойрон минь. Хойрон минь дөргий. Аа би өөрийнхөө үзэл бодлыг ярья. Тэгээд. Миний утсыг битгий таслаарай. Гүүгүү. Та ихтэй олон минут ярьж болохгүй шүү бас. Манай Монгол шарын шашинд ороагүй байсан бол тусгаар усаа байгуулж чадахгүй байх байсан. Аа орснууд бол алсд орондод хилээ сунгасан, хятадууд манжаар дамжуулж төвд уугар өвөр Монгол манжуудыг өөрсдийн нийтэлсэн. 16-р зууны үед манай Монгол аль нэг улсад эзлэх нь бол тодорхой байсан. А өндөр гэгийн зана зурга тусгаар усаа авчирхинд бол манжуудаа гэрээ хийхээс өөр аргагүй байсан. Тэгжиж хойж үйн 1911 он тусгаар тогтносон. Манай Монгол улс бол 2223 жилийн түүхтэй уулсан. 80,000 жилийн өмнө Монгол хүн амьдарчээс уулмөр ордож байсан юм байна лээ. А тэгээд тэр одоо энэ эртний хар арам хот гэж ярьж байгаа шүү дээ. Тэр чинь манай хүн төрөлхтний анхны тийм соёлын төв байсан юм байна лээ. Энийг бол түүхч эрдэмтэд ярьж байгаа. А тэгэхээр бид нар бол түүхээ бол ингэж өгүүлж нэгцааж ярьж болохгүй шүү дээ. Юусе тэгж ярьж болохгүй. А социализмуд 70 жил бол Оросын байшингууд байдаг байсан. А 23 жилийн хугацаанд бол ялангуяа 2000-аас 2012 оны хооронд хятадын 100% хөрөнгө оруулалттай балигийн компаниудыг бөөнөр нь оруулаад Оросын хуучин байшингууд хайтгаа байсан. Бараа нь хайтгаа. Улаанбаатар хотод ээс өөрчлөгдсөн байна. Энэ юу хэлээд байгаа хятадууд? Энийг та нар яагаад ойлгохгүй вэ? Тэгж ярьж болохгүй шүү дээ. Чи бодит бол ийм л шүү дээ. Бүх үлдэл хятадын хөрөнгө оруулалттай болчиход байна. Бүх баялыг хятад руу гарч байна. А тэг бүх барагаа хятадаас оруулж, одоо хятадын банк болсон байна. Манай бүх баялыг ерөөсөө бүр хятадын гарт орчихсан. Тэг бид нар яах вэ? Тэг орсон байсан чинь биднийг хамгаалахгүй шүү дээ. Тэг бид нар яах вэ? Тэгээд яагаад ингэж хүмүүс ингэж цаавал ингэж үдс суслаар гэж хоёр хуваагдах юм. За ойлголоо. 2 минут би сая үнийг яриулчлаа. Сая үнтэй бас зарим нэг зүйл төр санал нэг байна. А бидний өнөөдрийг ярьж байгаа зүйл бол сүүлийн 100 жилийн хөвгтөвтэй холбоотой болохоос биш тэр 2000 жилийн хөвгтөвг нь би яриагүй би төгч хүн биш болохоор сайн мэдхгүй аа сая хүн хэлж байна орсууд яагаад туссангүй хятад манайхыг гэдэг эзлээд авцсан байж таа гэж Монголын төр орсуудад тийм боломжийг олгоогүй байсан мөнгөтөр нь явдаг болцсон байсан Америкууд мөнгөтэй болохоор Америкт очиж манай бүх дарга нар сурж исэн хятад мөнгөгөөд хаар болохоор манай бүх эрдэс баялаг бүх орд газрууд үйлдвэр заводууд одоо бүгд хятадын мэдэлд орчоод байна. Энэ үед баланс барихын тулд бид Оростойгоо сайн байхаас өөр арга байхгүй. Одоо ингэж эхлэхгүй бол цаг хугацаа оройтно. Миний бодлоор оройтж эхлэх байх шиг байна. За дараагийн үнийг авъя. Та зургтийнхаа дуу бүр хаач хаад утсаараа шууд ярихгүй юу? Барин. Аа таныг сонсож байна. Аа арай мэдгүй. Урам. Аа та жоохон чанга ярихгүй сайн сонсогдохгүй байна. Хоёр хөрштэй ба. Ухаантай харьцах хэрэгтэй манай Монгол. Одоо ямар хоёр хөрш маань үнхээгээд хийлчихвэш, мөрөөд явчихвэш, өгөө хөршүүд. Энэ хоёр дээр харин манайх зүг гисгэр босох хэрэгтэй байна. Энэ одоо үдэгдэгчүүд арай биш байна. 4 оноос 8 он, 12 он ийм сонгуул арай биш болчихлоо. Бид одоо яамаар юм уу ч олохгүй байна. Ямар үгтэйг сэтгүүл танаар нэг өнөөдөр дарсныгтөө нэг тахийн цаад угаас хилж өгөө гэхгүй энэ төрөө сэлэхээс өнгөрлөө гэдэг хоёр нам итгээ тоост энэ хоёр нь
бид хонхроод байх. Энэ бол хонхроод байх. За. Энэ бол бид хонхроод гэдэг нь хэцүү байх манай монголч суух. Өнгөний хоёр хүнштэйг дөрөвөөр бүтсэн бол энэ хоёр том их горон. Та жоохон чанга ярихгүй бол сайн сонсогдохгүй байна. Сайн өнөхтэй санал нэг байна л да. Үнэхээр хоёр хүчтэйгээ бид сайн байх хэрэгтэй. Сайн байна гэдэг маань заавал өөр төрөйд нь ор гэсэн үг биш. Гэхдээ ядарсан цагтаа гуйчаад одоо өөрөөсөө хэцүү байдалд ороод олон улсад ганцаардаад байгаа энэ үед нь Орос орнд бид нар мэдээж эдийн засгийн тусалцаа үзүүлж чадахгүй, цэрэг зэвсгийн тусалцаа үзүүлж чадахгүй тийм боломж байхгүй. Зүгээр л бид Украиний асуудал дээр Орос улстай 100% санал нэгтэй байна гэдгийг магадгүй Монголын төр хэлсэн бол дугарсан бол илүү үр дүнд хөрөх байсан болоо гэж бодож байгаа саяын айлчлал нэг үг байдгийн тэнэг хүнд бүү тусал ойлгодгүй юм ухаантай хүнд тэнэг хүнд сайн юм битий хий ойлгодгүй юм ухаантай хүнд муу юм битий хий мартдаггүй юм гэж уг нь бид жоох ухаантай байсансан бол тэр 39 оны халах голын байлдаана эргээд нэг санах ёстой байсан зүгээр санах биш ийм болохоор бид Оросын холбооны улсад та санал нэг байна гэдгийг хэлүүл болох байсан. Өнөөдөр Америкийн нэгдсэн улсын арчил нэрийн доор цэргээ оруулаад бөмбөгдөөд байсан арчлыг хөгжүүлнэ гэд байсан тэр орнууд юу болсныг юу болж байгааг та бүгд мэдж байгаа бах. Украин, Кабул, Афганистан, Ирак, Лив, Иран, Сир, Египет. Өнөөдөр иргэний дайн гараад хитэн мянгаар хоорондоо алалцаад цус нь гойжоод одоо өнөөдөр ийм л байдалд Америкийн нэгдсэн улсын арчил гэдэг юмыг дэлгэрүүлэх гэсний үр дүн хүрж байгаамаа үүнийг битгий мартаач гэж хэлмээр байна. За дараагийн үнийг би сонсож байна. Тэгэхээр зүгээр хий хоосон арчилд итгэх бол бас утгагүй юм байна. Тэгэд үнэхээр тэр арчил нь Монголд сайн хөгжсөн юм бол яагаад энэ амьдралын байдал улам ядууд оройтод ээ гэдэг би асуумаар байна. За би таныг сонсч чам та зургатынхаа дуугаа аярхан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? За. За би цандаа ярих уу? За. А сонгоо та би дахнаа хэлж гээ. Таныг бол манай одоо улсын ажиллаар явж ирсэн сайн мэдэн. Гэхдээ та улс төрийн одоо Монголын бүрийн гурван өндөрлөг ярих хэмжээний нэг та яриад байгаа мүү та тэтрээс тийм том гэсэн юм уу? Арай л таны яриаг дэндүү томдоод байх шиг байна. За. Бүрийн бодлого гэдэг чинь хаа ихний бодлого чинь зүгээр нэг захын хувь ингээд олон нийтийн телевизээр орон даяар улс орон даяар тацаад байж болох тухай. За. Би тэгж л бодчихъя. За. Тэснэ. Монгол Улсын үндсэн хуулийн 2-16-ад Монгол Улсын иргэн хүн өөрийн үзэл бодлоо хэний ч өмнө хаанч хизэж чөлөөтэй илэрхийлэх эрхтэй гэж байдгийн. Би ямар нэгэн хүчирхийл дурайлан дуудаж болохгүй. Хэн нэгэн хүнийг гүжиртэд доромжилж болохгүй. Баримт фактгүйгээр худлаа ярьж болохгүй. Би өөрийн үзэл бодлоо хэний ч өмнө ярих нь миний эрх, Монгол Улсын иргэн хүний эрх. Монгол улс үнэхээр арчилсан орн муу юм бол би энэ үгийг хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Аа таныг сонсож байна. Монгол улс үнэхээр арчилсан орн муу юм бол би энэ үгийг хэлэх хэрэгтэй гэж бодож байна. Аа таныг сонсож байна. Та зургатынхаа дуугаа айхын болгочоод уцаараа шууд ярихгүй юу? Аа таныг сонсож байна. Та зургатынхаа дуугаа айхын болгочоод уцаараа шууд ярих. За үзэгчдэд хандаа тэлэхэд холбогдонгууд зургатынхаа дууг бүр аяархан болгоод зургтнаасаа холдчиход тэгэд утсаараа ирвэл их сайн байна. Тэгэхгүй яагаад гэхээр миний ярьж байгаа зүйл зургтаар та нар дээр очихдоо утснаас 10 секундын дараа очиж байгаа учраас за би дараагийн үнийг авъя. А таныг сонсож байна. Байна. А таныг сонсож байна. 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 Үзвэл тэгэхээр өнөөдөр бид яриа маань ашгүй Оросын холбооны улстай Монгол орн цаашдаа яаж байх вэ? Саяын айлчлалын тал дах тэр чиг шугам руу орсон би баяртай байна. Мэдээж хой хүн тохиолдож байгаа зовлон жаргал болгоныг утсаар өнөөдөр бид ингээ ярихад нэгдүгээр туушгүй нь ойлгомжтой. Хоёрдугаар энэ үнэт цагийг арай үр дүнтэй ирээдүйн Монгол оронд хэрэгтэйгээр дуусгах нь зөв болов уу гэж бодож байна. За таныг сонсож байна.
Та яриагаа би таныг сонсож байна. Байна уу? Таныг би сонсож байна. Байна уу? Үзэгчтэй тэгэхээр миний ярих үгийг та бүгд сайн сонсож байгаа утсаараа холбогдно. Би дахин давтаж хэлье. Наттай утсаар холбогдохдоо бити байноу байноу байноугээ би бүгдийг маш сайн сонсож байна. Ягаад тэгэхээр миний ярьж байгаа яриа танд зургтаар очихдоо 10 секундын дараа очих нь утснаасаа хойш. Тийм болохоор зургтийнхаа дуг аярхан болгочоод утсаараа шууд наттай холбогдохгүй юу гэж би дахиж хэлмээр байна. Ингээд би дараагийн хүнийг авъя. А таныг сонсож байна. Мэн үү? А таныг сонсож байна? Оо та. Э таны яриа тас санаа нэг байна. За та жоохон чанг ярихгүй бол сайн сонсогдохгүй байна. Оо таны яриа тас санаа нэг байна. Бидний чинь бол ахнара үнэхээр явах хэрэгтэй уу суу доо. За. За баярлаа. Зарим хүмүүс ингэж ярьж байгаа л да. Бид бол жижиг орон учраас төвийг сахих нь илүү үр дүнтэй гэж бас нөгөө талаас үнэн байж болно. Тэр хаана байдг вэ гэвэл Европын Швейцартай л манайх адилхан болый гэж мөрөөдөд байх шиг байгаа. Эсвэл тэр Латин Америкийн бас нэг жижигхэн орон байдаг. Тэрэн шиг хажууд хөрш гөрнүүд нь ижлэхэн жижигхэн эдийн засаг, цэрэг зэвсэг, техникийн хувьд ижилдүү тэр газарт төвийг сахих энэ бодлого бол амжилттай хэрэгжиж болдог. Өнөөдөр бид нар энэ хоёр том гүрний дунд байжгаад эдийн засгийнхаа хувьд одоо хятадуудад бараг 100% атгуулчаад байгаа энэ нөхцөл байдалд бид нар төвийг сахиж болохгүй. Бид нар 39 оноо мартаж болохгүй. 39 онд халах голд хичнээн олон Оросын цэрэг амнасаа алдаж байсан бэ. Тэнд сая би халах голын ялтын 90 жилийн агаар аавынхаа нутгаар яваад ирлээ. Тэнд хүүхдтэй би хүүдээ халах голын ялтын тэр олон хөшөө дурсгалыг харууллаа. Тэнд яаж Оросын дайчид Монголын төлөө та бидний өнөөгийн төлөө тэр сайн сайхны төлөө амнасаа зориулаад тэнд байлдаж байсан. Тэнд ясаа тавьсныг бид хизээч мартаж болохгүй. Мартаад өнөөдөр бид нэгц үндэсний байгууллагын чуулган дээр санал асуулгын үеэр бид төвийг сахих байдал өгөөд Оросын албаны улсыг дэмжээгүй нь энэ бол миний бодлоор бол буруу гэж бодож байна. Украин улсын тухай хүмүүс ярьж байгаа. Орос Украиныг эзэлчлээ штэ гэж үгүй ээ, эзлээгүй. Европын албаны улс Америкийн нэгдсэн улсын хатгалгаар Украиныг Европын албанд нэлсүүлэх гэжсэн. Европын албанд Украин улс хэлсэх юм бол НАТОгийн зэвсэг өшөө дахиад Украинаар дамжаад Орос орнолоо Москвараа бүр ойртох гэж ирсэн. Уг нь 1990 онд хоёр герман нэгдэж явах үеэр Горбачевт Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч юу гэж хэлж ирсэн байгуул одоо бид хоёр герман нэгдсэн болохоор НАТО хэл хязгаараа НАТО буюу Умарт Америкийн одоо Умарт Америкийн цэр зэвсгийн юу өгч байгаа шүү дээ. НАТО бол хэл хязгаараа германаас наашаа тэлэхгүй гэж өгч ирсэн. Гэтэл түүний дараа юу болсныг та бүгд мэдж байгаа. Тэмэ одоо Америкийн нэгдсэн улс Оросын холбооны улсыг цэрэг зэвсгийн хүчээр ерөөс ингээд тойруулаад ерөөсөө бүгдийг тойруулж хагаад Оросын холбооны улсыг бүр ганцаардуулах хүчээр айлах юм бодлого явж байгаа энэ нөхцөлд Оросын холбооны улсын хийж байгаа зүйл буруу биш, өөрөө өөрийгөө хамгаалах ёстой. Тэгээ үүнийг мэдхгүй бол улс төр битгий яриачээ гэж хэлмээр байна. За би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Таныг би сонсож байна, та ярьж болно. Байна уу? Би нэг өөр юм сонсож байна. За. Энэ ер нь би ингэж боддог юм. Та жоохон чанг ярихгүй бол их аяархан сонсогдоод байна. За. Манай улс их олон намтай болоод тэр юм уу нэг хөгж дэвсэхгүй л байна гэж боддог. Яа та миний бодол шүү дээ. Үнэ, үнэ. Өөрсдөө яах вэ? Өөрсдөө намайг харалтай хэдтэй. Тэгэл өөрсдөө харилцаад үзэхэд. За, мөн миний бодол шүү. За, баярлалаа. Зүгээр. За, дараагийн хүнийг сонслоо. Сонсож байна таныг. Байна. Аа, таныг сонсож байна уу? Яг хөө юу яаж вэ? Хүмүүсийн санд сонсож байгаа. Яг юу нэг улсын талаар Оросын албаны
хоёр өрсөлдөлтийн юм хэрэгтэй ажилтан хүмүүс ярьж байгаа юм. Та жоохон чанга ирэхгүй бол сайн сонсохдохгүй байна. Тэгээд яг нь ер нь бол энэ бол юу иргэдийн зүйлийг лтэй энэ бол яг нь улсын талаас урьдчилан хийж байгаа суу хөшгийг зөвшөөрч батлаа. Тэгээд ямар ч юм бид нар бол хоёр хөшгийн бол мөнхийн хөшгөл байгаа уус биш мөнхийн ахトゥ байна гэж байхгүй гэдэг одоо түүх харуулчих байгаа шүү дээ. Бид нар орсын үл хэзээч мартаггүй шээ үлдэг бичих гэж бодоо. Энэ бол зөвхөн иргэдийн сав. Бид нар бол улс төрч хүмүүс биш эдийн засгийн хувьд мэдлэгийн талаар бүрт байхгүй. Тийм л оршин төсөж өндөгөө бидний үртэй юм уу да. Ямар ч байсан манай улс шатхууны бүрэн хараат байдлаас хоёр Яг баярлалаа. 1 минут болчихлоо. Тэгэхээр шатхууны бүрэн хараат байдалд орсон Оросын албаны улсын буруу биш, бидний өөрсдийн буруу. Өнөөдөр менингийн 40 тамсгаас өнөөдөр өдөрт 200 цистерн нефть хятад руу гараад явж байгаа. Миний Facebook руу ороод хараарай. 170 зураг би тавьсан байгаа. Сая 40 тамсыг менингээр би халах гол руу яваад ирэхдээ фото зураг дарсан. Фото зургийн дурангаар татад 300-ийн дурангаар татхад би цаад үзүүрийг нь харж чадахгүй ингээд битүү цоонгууд гарцсан байгаа. Энэ хятадуд манайх руу өөрсдөө орж ирээд хүчээр байгуулаагүй шүү дээ. Энэ эрх мэдлийн хэн өгөөд байгаа? Энэ төрд гарсан лой өрчд өгөөд байгаа. Тэр саарл ордонд байгаа олон лой өрчд үүнтэй холбоотой болохоос биш. Оросын холбооны улсын буруугаас бид Оросын холбооны улсаас ЮКОСоос 100% хараат болчиход байгаа юм байхгүй. Бид өөрсдөө авъя гэж гуйж байгаа. Энийг саяхан хүн сайн ойлгох хэрэгтэй байна. За дараагийн үнийг сонсч гээ. Сонсч гээ та шууд ярьж болно. Жохон чанга ирэхгүй юу? За славич багт. Наадах чиний яриад байгаа зүйл бол ер нь зөв. Бид нар ч одоо 39 он, 45 оны энэ одоо дайнд хэн бидний тусласан юм бэ? Оросын ахнарал тусласан шүү. Өөрийнхөө хүмүүсээ одоо цусаа ус харин одоо өөр орон нутгийн одоо газар нутгийн тусгаар татсан хэлээ тэмцдэг бол Оросоос өөр хэн байгаа бэ? Тэмцээч одоо зэрэг оруулалт бол хаана байгаа юм? Хятад руу хийж ирсэн юм уу? Америк руу хийж ирсэн юм уу? Бид өмнөх хөштөө бол одоо муу. Та жоохон чанга ярихгүй сайн сонсохдохгүй. Айгуу одоо бас л одоо найсаг одоо хамтарчил одоо бас ингэ. Бано. А сая үнтэй санал нэг байна. Бид хоёр хөштөгөө хамтарч ажиллах ёстой. Зөвхөн өнөөгийн нөхцөлд миний бодлоор Оростой одоо жоохон илүү ойр дотн болох нь ирээдүйд мань хэрэгтэй байх. 1-р 40 мянгат 2-р 40 мянгат 50 мянгатыг хэн бэрснэг одоогийн залуучууд сайн мэдэхгүй байх. Хятад барьж өгсөн шүү дээ. Ихтлгүүрийг хятад барьж өгсөн. Тэ мэ? Үүнийг бид бас мартаж болохгүй. Гэхдээ өнөөдөр Монгол улсын эдийн засаг хятад улсаас маш их хараат болсон. Энэ тохиолдолд бид Оросын албаны улсыг илүү түшиг шаардлагатай гэж бодож байгаа. За дараагийн үнийг авъя. Таныг сонсож байна. Баярлаа. За. Би сандаа хийе. За, та жоохон чанга ярихгүй юу? Тантай санд бүрэн нэг байна. За. Би түүхэн бас дурсах сан сүйдэн хэд хугацааныхыг. 1911-аас 21 оны хооронд чинь одоо Манчжуурийн боол байгаад арай зүгний сэглэн шүү дээ. Орон чинь шүлсөж байгаа генералын хэдэн 100,000 одоо ихэд тэр орчлон Монголд ирсэн байлаа шүү дээ. Тэгээд арай зүгд бид чинь Оросын хүчээр савсан шүү дээ. Бронгорны хүчээр хэрэг дээрээ чинь ойд цаас туссан гэсэн. Дараа 39 онд Японы самурай сэлэмч хулч шүү дээ. Тэдний хүчээр бид нар ч өнөөдөр амьд байгаа юм шүү дээ. Өнөөдөр залуучууд тэдний хүчээр амьд байгаа юм шүү. Бидний өвөө эмээ аав ээж чинь тэдний хүчээр амьд байгаа юм шүү. Төвөө тэр хөвгдөд гарсан байхгүй юу? Энэ давхарч аврахыг хичээсэн бол давааж яваад аврахыг хичээсэн бол аваад яваад хичээсэн мэт чинь Оросын хүчээр бид нар чинь хамирчин бодсоо нэг хатмаа даваад тэнд яваа шүү дээ. Энийг мартаж болохгүй. Чинь сааны хэлсэн үг байл юм аа. Хүний ачиг одоо эгэн цагаа өдөрт тэр гүн харахгүй шүү дээ. Бүгд мартаарай гэж. Бид нар марчаад Оросын хүчээр хатчин яриад муудаад Кохтан Батраа бариулчаад, Ахнаан бариулчаад, Эрдэнтэй бариулчаад, Эрдэнтэй харин ч үгд доллар олж бид чи зоож байгаа шүү дээ. Бид чи нөө Орос чин дээр хамаг юм бариулчихсан. Улаан Батраа дахин Эрдэнтэй бүгд аймгийн төв сургууль эмнэлэгтэй бариулчихсан. Өөрсдөө барьсан, Ядмөдөө барьсан хачин байдаг шүү дээ. Орос эмээр бүгдээрээ ирүүлсэн. За нэг минут 15 болохоор би тасалчлаа. Сая хүнтэй би 100% санал нэг байна. Бид бол Монгол улс зөвл бодлын өмнө ямар ч байсан хүний хүн шиг байж болохгүй маа. За тэр төрсэн ахトゥ гэж одоо хэлэх дурггүй үн яг тэгж хэлэхгүй л байна үз. Гэхдээ бид энэ жижигхэн орон ухантай л байхгүй бол аль ч оронд нуусах аюултай. Тэр би 8 жил 9 жил гудамжинд тэмцсэний үр дүнд ер нь юу гэж ойлгосон бэ гэхээр бидний тэмцлийн үр дүн бидний монголчуудын цаашдын гол туйлын зорилго юу юм бэ гэхээр
энэ хоёр том гүрний дунд амьд үлдэх асуудал. Амьд үлдэнэ гэдэг маань шууд утгаар битгий ойлгоорой. Бид энэ газар нутгаа хэн нэгэнд нь алдчихгүй шиг, энэ газар нутгийнхаа байгалийн баялагт нь эзэн шиг эзэн байгаад амьд үлдэх нь бидний чухал. Энэ 2.9 сая хүн маань өшөө хөгжин дэвчээд магадгүй 10 сая 20 сая хүртлээ ингэж байх нь бидний туйлын зорилго. Тэрнээс бидний туйлын зорилго бол ардчил юм уу, коммунизм үү, энэ бол биш юм аа. Үнэхээр бид энэ хоёр орны дунд амьд үлдэж чадах юм бол, үнэхээр энэ Монгол орон хөгжиж чадах юм бол, энэ үнэхээр энэ Монгол оронд ард түмэн одоогийн шиг юм гуйлах чинь ядуу хогон дээр хүн сүрэг болоод цагаан чулууд нарангийн ингэрт байгаа тэр хог түүдэг 200-300 хүн тэнчээний амьдраад хогон дундаасаа овоохоо усгоод амьдарч байгаа ийм байдлыг өөрчилж чадах юм бол энэ төрд гарсан луурчдыг толгойг нь эрхлүүлээд сонгууль болгоноор мастер талах өгснийхэн төлөө сонгоод байхыг өөрчилж чадах юм бол бид нар ямар нийгэмтэй байх нь ер нь хэнт хамаа байна. Бид шудраг нийгэмгэл энд байвал Монгол улсад бий болгож чадах юм бол энд хаан засаг байна уу, фашист нийгэм нь байна уу, бүр хэлчихий би. Дарангуйл нь байна уу, нэг хүний одоо дарангуйл гэдэг юм уу, нэг намын дарангуйл гэдэг юм уу, арчил нь байна уу, энэ жирийн иргэн хүн сонин биш. Гэтэл өнөөдөр арчил гээд 24 жил бид сайхан дуурлаа, үр дүн нь юу болсон бэ? Тэр социализмын үед муулаад байсан социализмын үед байгаагүй болон архичд өнөөдөр гудамжаар явж байна. Тэр үед байгаагүй болон ажилгүйчүүд бий болсон. Би өнөөдөр бас ажилгүй хүний нэг шүү. Би цалин авахгүйгээр энэ цилизүүдээр ингэж ярьцлага өгдгий. Өнөөдөр энэ олон бие үнэлэгч нар хайчсан. Хаанаас бий болчихв? Өнөөдөр энэ олон ажилгүй хүмүүс, гэр оронгүй хүмүүс, хогчд, траншэнийхэн гэдэг юм тэр муу хэлэд байсан үед байгаагүй. Гэхдээ энийг зөв ойлгоорой. Буцаа тэр нийгэм руугаа явъя гэж хэлж байгаа юм биш. Яагаад тэгвэл нэг хэсэг нь үгээгүй ядуу гуйлахч нь дорой болоод байхад нэг хэсэг нь хагартлаа бийжчихэд байна. Уу хагартлаа бийжж болноо. Үнэхээр тэр хүн улстай мөнгө төлөө татвараа төлөөд баяжсан бол болж байна. Би телевизээр олон удаа ярьдаг. 10 оны хөрөнгө орлогын мэдүүлэг дээр элбэгт орж ерөнхийлөгч 752 сая төгрөгийн хөрөнгө орлоготой гэд мэдүүлэг өгсөн байдгийн. Дарилгч ерөнхий прокурор 3.9 тэрбумын хөрөнгөтэй гэд мэдүүлэг өгсөн байдгийн. Авилгалтай тэмцэх газрын вебсайтн дээр байгаа. Би хэлсэн үгнийхээ эзэн бол чадна. Өнөөдөр энэ нөхдүүдийг л шалах ёстой байхгүй юу? Тэрнээс биш үг хэлсэн намайг шалгаад жүүч олж чадахгүй. Талангу байхгүй болохоор би зөрөгтэй ярьж байгаа. Над түүчч байхгүй. Өнөөдөр үг дуурсан болгоныг барьж яваад хорж гээ. Эсрэг намынхныгаа хориод байна. Тийм болохоор ман намын жагсаж чадахгүй айгаад байна. Тэр маны үед бид нар чинь гудамжинд жагсаад Америк нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч ирж яхад Go home Joe Biden гэж бид нар жагсаж ийсэн. Гэтэл өнөөдөр бид нар жагсаа гээд Си Цзиньпингийн ирэх үед жагсаж чадахгүй байна. Путин ирэхэд бид нар ганц лооцон барьж жагсаж чадахгүй байна. Хаа вэ нөгөө арчилчин? Талбай дээр жагсаал хийхээр барьж хориод байна. Бүгд энгэ нөгөө арчилчин хаа байна? Байхгүй байна. Худлаа. За дараагийн үнийг авъя. Таныг сонсож байна. Ань уу? Үзэгчтэй, тэгэхээр бид нар өнөөдөр уулын Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путиний айлчлалтай холбоотой ярих гэж бодож байна. Бас нэг тодорхой хэсэг нь ярилаа. Миний бодлоор энэ айлчлал бол Монголд нэг их үр дүн өгөөгүй. Ямар ч үсэн гэхдээ Оросын холбооны улс Путин бол гол зүйлийг хийгээд явсан. Монголчууд ямар ч байсан Украины асуудал дээр бидрийг дэмжихгүй нь гэдгээ мэдчихсэн. Гэхдээ хамгийн гол стратегийн холбогдлолтой нэг зүйлийг хийгээ явсан юу вэ гэхээр Наушкас замын үүд хүртэлх төмөр замыг хоёр урсгалтай цахилгаан болгоё гэдэг шийдвэрт хүрч чадсан. Өөрөөр хэлбэл энэ юу гэсэн үг вэ? Цэрэг дайны үед шууд цахилгаан галт тэргээр хятад орс хоёр цэрэг зэвсгээ зөөх юм боломжтой болж яана гэж ойлгож байна. Гэхдээ энэ бол манайд бас хэрэгтэй. Бид бол хоёр гүрний дунд эвийн олж байгаа л амьд байж чадна. Тэр гуравт хөрш гэж их дэлж байгаа хэрэг байхгүй. За би дараагийн үнийг авъя. Таныг сонсож байна. Таныг бис маш сайн сонсож байна. Та саналаа хэлэхгүй юу? Таныг сонсож байна. Оо, арай минь түргээ. За таны яриаг ойлгож сонслоо. Санал нэг байна. Тий, санал 100% нэг байна. Тий, би бодохдоо бас жирийн нэг иргэн хүний хувьд хэлэхдээ одоо манай Монгол улс хэдэн үед ирсэн байна гэж бодлоо. Та жоохон чанга өрөхгүй сайн сонсохдохгүй байна. Нэг талаараа сайн. Гэхдээ тэр хоёр сайд нь ирээгүй шүү дээ. За тэр хоёр хүн сайд нь ирээгүй өөрсдийнхээ ирэх ашгийн төлөө ирсэн. Манай улсыг яаж ашиглах вэ гэж дорж ирсэн. Тэр санаандаа ч хүрсэн байгаа. Хүрсэн байгаа. Манай одоо энэ дээр байгаа хүмүүс маш ухаантай ажиллах хэрэгтэй. Хэдэн үүрэг авсан үнэ. Тэрээр бид нүсээ ямагт тагарах гэж л авсан.
цаана стратегийг улс төрөлхийн политикийн ямар асуудал байна гэдгийг бид бас ойлгох хэрэгтэй. Тий, бид өрнөөс гараад өрөнд орсон байна. Бид одоо нөгөө Оросын албаны улсад тавьсан их өрөөсөө их хэмжээний өртөө болчоод энэ арчлын засгийн үед. Тий, энэ санаа зовоож байна. Бид монголчууд малынхаа махыг идэх гэхдээ болно. Гэхдээ маш ухаалаг байхгүй бол одоо элбэгдэж 92 онд арчлын дараа энэ арчлын орсуудыг яаж Монгол улсад хөөж гаргалаа? За, саяны үний хэлснийг сонслоо. Тэгэхээр үзэгчдээ бид ухаантай байхгүй юм бол зөв бодлого явуулж чадахгүй юм бол Монгол орны эдийн засаг улам бүр хятадаас хараат болоод байна. Үүнийг болиулах ганц арга нь бид Оростойгоо стратегийн хувьд нэг гэдгээр сая хэлэх байсан. Сая тэр тухай үг дуурсангүй айлчлаар зүгээр л мөнгөл гуйлаа Монголын тал. Монголтой Монголгүй Оросын холбооны улс эдийн засаг нь хөгжөөд явна. Оросын холбооны улс Монголоос юу хүссэн бэ гэвэл зүгээр л Украины асуудал дээр бид Орос ах нарынхаа хамт байгаа шүү гэдэг ганц үгээрэг л Монгол улсын ерөнхийлөгч элбэгд орж хэлсэнсэн бол Путин магнаан тнийгээд явах байсан үнэхээр. За би дараагийн үнийг авъя, таныг сонсож байна. Аа. Таныг сонсож байна. За. Таны дараагийн үнийг авъя, таныг сонсож байна. Аа. За. За. Таны ярьж байгаа сандык байна. Одоо ерөөсөө үнэн явсан үнийг одоо барьж шаард эсвэл ардын тушаалт нь хардаг ийм төрлөө болсон. Одоо энэ үйлс орж одоо энэ хар тамхины янхуу хүнтэй уулзсан тэмүүжин нөхрөөг одоо өмгөөлж найзууд өмгөөсөө сурж одоо энэ цагдаагийн сайхан дагнарыг бүгдийг нь хуслаа штэ. Үй шанзунгаар. Энэ одоо энэ Орос орны энэ ахтуу нойрмжт одоо маш сайн анхаарах болохгүй. Одоо энэ алтан хөвөг нөхөр чинь тэр Путинтэй энэ шинчэн би энэ нөөцний гэрээ хийж яхад л одоо хачин ярьжсэн юм шүү дээ. Тийм учраас одоо хятад орон одоо өнөөдөр инээж явжгаад өөрснөө гооч одоо энэ их баялгаа одоо гадаадынханд одоо өглөө энэ хятад оронд тэгээ 162 сая ам долларын зээлийн гэж одоо ингээд барьцаанд орж ирэх гэсэн үг ээ. Одоо өнөөдөр энэ ахнараа түшкүү бол бид урд түүхээ ойлгож хүн амнаас илүү үнэтэй юм гэж байхгүй. 18,000 хүний Орос ахнар өгөө. 100-100 жилээр дарсан энэ манч хятадуудыг хандгаагүй хамт одоо тусгаар татсан эхлэлийг болсон энэ дандын сквадр түүнийг одоо мартахшгүй. Энэ Ленин гэж хүнийг мартахшгүй. Түүхийг одоо өрөөсөө сэргээж ийн ярихгүй болохгүй шүү. За баярлалаа. Би бас шодрог байхын тулд нэг хүнээр удаан ярилмаар байна. Саяын хэлсэн дээр Орос ахныгаа мартаж болохгүй, Ленинг мартаж болохгүй гэхдээ би толгой дохихоор та нар намайг коммунист гэж битгий бодоорой. Энэ бол Монгол улсын эрх ашигын төлөө би толгой дохиж байгаа маа. Түрүү нэг хүн асууж яасан, олон намтайгаас болоод энэ улс орон ингэ дампуу болоод энэ намтайдаа биш юм аа. Энэ төрийн толгойд гарсан хүн болгоно дампуураад ловирчин болж байна. Хүн болгоно хагартлаа баяжаад байгаа. Очрод баяжсан уу? Баяжсан. Багван баяжсан уу? Баяжсан. Инх баяр баяжсан уу? Баяжсан. Элбэг дорж баяжсан уу? Баяжсан. Баян уу? Баян. Ялгаагүй л цалин гараал тэр үнтэн болчдөг. Би гайхаад байдгийн. Өнөөдөр үүнийг л бид нэр зогсоож чадахгүй юм бол 10 намтай байноу, 1 намтай байноу асуудлын гол биш. Дараагийн нэг зүйл байна. Төрөний хүн хэлжсэн цагдааг одоо энэ тэмүүж ингээд өс сонзонгоор ажиллаас нь хуслаа гэж. Ер нь ардсан намын бодлого бол ямар бодлого байсан гэхээр Оросын холбооны улсад мэрэгчлэлтэй боловсон хүчин манай монголчууд бид 70 жил бэлдсэн түүнийг Америкт төгссөн боловсон хүчнээр солино гэсэн бодлого байсан. Энэ бол мэдээж ардсан намын бодлого биш. Энэ бол Америкийн нэгдсэн улсын бодлогыг Монголд хэрэгжүүлж байгаа явдал юм аа. А өнөөдөр 2008 оноос засгийн эрхэнд байгаа 2012 оноос засгийн эрхэнд байгаа ардсан нам бол ямар бодлого явж байгаа нөхөр яг Америк маягийн бодлогыг Монголд хүчээр тулгаж байна. Кембрижийн боловсрал олгоно гэд баахан олон үгийг шинээр бичдэг болчлоо. Жишээ нь цэж гэдгийг чэжч гэдэг юм ингээд. Уу тэрх ямар шаардлага байсан. Үүний үр дүнд нь юу болсон гэхээр өнөөдөр Монголын бүх сонин хөвөл радио телевизээр ер нь ноль алдаатай бичдэг болсон. За зориут түүхийн мартуул бичиг үсгийн юм мангар болгодог. Энэ бол Америкийн тактик явж байгаа юм аа. Америкийн тактик явж байгаа. Тэгэхээр үүний талаар бид ярих л болно, ярихгүй байж болохгүй байхаа. Ардсан намын явуулж байгаа бас нэг бодлого яаж яах вэ гэхээр
Ерөөсөө ард түмнийг мөнгөнд л хайртай болгодог. Мөнгөгүй л юм бүтэхгүй юм байна гэдэг ойлголтыг төрүүлсэн. Нөгөө эх орончч үзэл гэдэг юм байхгүй болгочлоо. Мөнгөтэй байж бол хаанч амьдарч болно гэдэг ойлголтыг одоогийн залуучуудад төрүүлээд энэ үл аимшигтай. Ингээд та бүгд манай энэ нэвтрүүлгийг маргааш өдөөс өмнө давтан харж болно. Нийт хөдөр зочны цаг нэвтрүүлгээр 18 цаг 30 минутаас эргээд уулзъя. Баярлалаа.